Өглөө төлбөр үргэлжлэн хөрч байна үзэгч те үзэгч та бүхэндээ яг одоо өглөөний зочноо уулзуулахад бэлэн болсон байна. Студид манай өглөөний зочин уулзч ирсэн байна. Өглөөний төргий сайхан амарсан уу? Аа сайн байна уу? Та бүхэн сайхан амарсан. Та бүхэн сайхан амарцгаасан уу? Сайхан амарлаа. За өнөөдрийн манд дугаарт үзэгч та бүхэндээ бактери хүний одоо биед яаж нөлөөлдөг вэ? Бидний амьдрал хэрхэн нөлөөлдөг талаар мэдээлэл хүргэхээр Royal Academy-ийн олон улсын арьсан танхимын багш биотехнологч Тод хүрэлцэн ирсэн байна. Урилгыг маань хүлээн авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За баярлалаа. Та бүхэн тус урилга өгсөнд маш их баярлалаа. За өнөөдрийн сэдвийн хүрээнд бол бактери одоо бактерийн талаар мэдээллийг үзэгчдэд маань л хөөр төлөвлөсөн байгаа шүү дээ, тийм ээ. За бактери гэж яг юу вэ? Хүний одоо биед яаж хэрхэн нөлөөлдөг талаар. За тэгэлгүй яг бактери гэд одоо энэ ер нь хамгийн анх үүссэн амьтан гэж хүмүүс ярьдаг. Ер нь дэлхийд дээр анх үүссэн амьтан бол нэг стамптай. Тэр нэг стамптай маань одоо бактери болж таараад байгаа. А бактерийг бол бид нар ер нь бактерийг нэг ойлгохоор нэг юм баг наснаас нь хоош нэг юм одоо юу гэдэг амьтантай бөөрөн кил юм яваад байдаг гэж төсөөлдөг. А тэгэхээр бактерийг бол дотор нь судлаад үзвэл маш олон ангилдаг. Хэлбэр дүрсийн хувьд бол кокс хавханцаа мушиха, амьдралын хувьд прокариот, эвкариот, агаартан, агааргүйтэн ингэдэг тэгдэг гэд одоо маш олон дүрс зүйлд хойрогддаг. Тэр бактерийг бол судлаач нар маш олон жилийн турш судалж үзсэний үндсэн дээр энэ хүний амьдралд хэрэгтэй юм уу? Энэ үнэхээр бид нарт тийм тусвалж чаддаг уу гэдэг дээр бол үздэг. А бид нар өнөөдөр хэрэглэж байгаа одоо савангуудын рекламыг үзэхээр нэм бактерийг 99-99 устгах гэдэг. Тэр ингэж үзэхээр хүмүүст ямар сэтгэл төрөд байх вэ? Бактерич үүсэх муухай юм байна. Энэ их муу юм байна. Бид нар саван хэрэглээд бактерийг ингэж ахиухан өхүүлээд ингэж ариун цэвэр байх нь бид нарт зүг юм байна гэж ойлгодог. А гэвч нэг талаараа хүний амьдралд хүн амьд явхад хүн өнөөдөр идэж уухад хүртэл хүнд бактери алдаа алхам тутамд хэрэг болж байна гэдэг нь бол судлаачд бол гаргаад ирсэн. За нэг сонирхолтой судалгаа хийх юм бол өнөөдөр хүний ингээд биеийн дотор байгаа бүх бактерийг түүгээд аваад үзэх юм бол энэ 2 кг жин гаруй бүхэн бактери байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр яг тооцоод нэг 50 кг жинтэй хүн байлаа гэхэд тэр бол нэг бодит чинь бол 48 кг 2 кг бактери биедээ зүүчэл яваад байх гэсэн үг шүү дээ. Маш их бактери гэсэн үг. Оо энэ бол бүр маш их өдрөсөл энэ ширээгэл дүүргэж чадхаар тийм их бактери хүний биед дотор байгаа гэсэн үг. Тэгэхээр тэр бактериуд хүнд яаж тус болоод байгаа юм бэ? Асуулт энэ дээр байгаа даа. Яг хүнд тийм хэрэг болоод байгаа юм уу гэж үзэхээр хүний одоо амнаас хэсүүлэл тэгэл бактери битүү байгаа шүү дээ. Ходоод шиг асар хүчлэг орчин төртөл байгаа. Энийг бид нар хеликобактери гэж нэрлэдэг. А доошогоо шулуун гидс, бүдүүн гидсний хаан дотор байдаг бактериуд яадаг вэ гэхээр хүн ингэж ямар нэгэн байдлаар жишээлбэл одоо хяа мэдлээ гэж үүтэй. Хяа мэдснийхаа дараа ходоод нь тэр тодорхой хэмжээгээр задарна. Задрах тэр тохиолдолд бол хүний бие хизээч хоолыг бүрэн задлж чаддаг. Энэ тохиолдолд хүний биеийн дотор байгаа бактери тэр хоолыг задлж өгдөг. Шингэ сайжруулдаг гэсэн хоолны шингэцийг. Өөрөө хоол аваад идэж чинь давхар хүнийхээ хоолыг задлаад өчдөг. Тэгэхээр энийг бол микробиологчд бол буюу нөгөө судлаачд юу гэж тайлбарлаж өгөхээр энийг симбиоз амьдрал буюу харилцаа шигтэй амьдрал гэж нэрлэдэг. А бактери маань хүний биед тос болохгүй мөртлөө түүний идсэн хоолыг идээд байвал тэрний паразит буюу шимэгч амьдрал гэж нэрлэдэг. Ингээд судлаа яваад байдаг. Тэгэхээр нэг талаар бол бид нарт хэрэгтэй. За эрүүл мэнд хэрэгтэй юм байна. А дээрээс нь заримдаа хүмүүс ингээд самгар гараагаал ингээд өдр бол усанд ордог хүмүүс нэг харагддаг зүйл нь юу вэ гэвэл арьсны хамархуур шдэг. Тэр нь ямар учиртай гэвэл хүний биеийн дээр ингээд арьсан дээр гадруудаар маш их ачаатай бактериуд байдаг. Тэр бактери нь амьд явснаар хүний арьсыг ингээд тижээлээд ингээд зөөлөн болгож идэг. Тэр бактери нь байхгүй болчоор хүний арьс хураашаад, цайраад, хатаж орч яваад эхэлдэг. Тэгэхээр энэ дээр нэг мессеж байгаа нь өдр бол усанд орж болохгүй л гэдэг мессеж яваад байгаа шүү. Тэ. Тэгээд дээрэс нь бид нар сая ковид үед харсан дандаа нөгөө гар ариутгах чинь ингээд хэрэглээд харгаар ингээд өөрөө хураашаад үгүй болоод байгаа. Тэр юу толботой вэ гэвэл нөгөө ашигтай бактери маань үгүй гэдэг. За өөрөөр бидний амьдралд өдр тутамд хэрэглэдэг талх. За монголчуудын амьдралын гол хүнсний хэрэгцээ байсан сүүн дотор одоо хийдэг тарг, арг бүгдээрнгийг нь лактобацилус буюу сүүчлийн бактериар хийдэг. Тарг гэдэг зүйл рүү бактери явж орсныхоо дараа сүү гэдэг зүйл рүү явж орсныхоо дараа сүүн дотор байгаа дисахроз буюу одоо сүүний сахарыг идэд өөрөөсөө бодисын солилцоогоор спирт ялгаруулад тэр орчныг ингээд бүхлээр нь тарг гэдэг зүйлийг бий болгодог. Тэгэхээр энэ зүйлийг боيو одоо дарсыг бас тэгж хийдэг, пивиг тэгж хийсгдэг. Бүгдээрнгийн бактери бичил бүтээр хийдэг. Тэгэхээр бидний одоо идэж уудаг хоол хүнс өнөөдөр бидний амьдарч байгаа амьдралын хэв маягт бол бактери алхам тутамд хэрэг болдог. А гэхдээ энэ нь өөрөө нэг талаар бактери болгон хүнд хэрэгтэй гэсэн үг илэр хэлдэг. За одоо нөгөө алдартай өвч хүмүүсгдэг бактериуд орж ирдэг. Тэгэхээр хүмүүс ярьдаг те нөгөө өвч хүмүүсгдэг бактери ингээд байна. Тэгэхээр өвчин үүсгэхээр ямар төрлийн өвч хүмүүсгдэх юм бэ гэдэг үзэх нөгөө холиария боيو суулга өвч үүсгэн. За E. coli буюу бактери маань одоо цусаар дандаа баалгадаг юм уу? Цусны суулга өвч үүсгэдэг. За тэгээд нөгөө тэмбүүний, заг хүйтний,
гомрогийн энэ бол бүгд тэ бактериар ингээд амьддаг, халдварлагдаж гих мэтэр ингээд бактерид бол одоо бас сайнч байна, сарч байна. Тийм юм байна. Тэг өдөр тутамдаа хүмүүс ч бид бүхэн бол мэдэхгүй шүү дээ. За жишээ нь яа та ингээд өдөр болон усанд орж болохгүй л гэж байна те. Түнгэл бид нар яг ингээд цэвэрхэн л байхгүй л нөгөө нэг ням бактерийн тусаал бас нэг багч болоо нэг янз бүрийн ярсны ч юм уу нэг юм өвчин авчих гээд байгаа юм шиг. Ийм мэдрэмж бол ер нь төрөөд идэг. Тэгэхээр тэдний ч одоо яалгах тийм нөхцөл баг байхгүй юм. Байхгүй. Мэдээж байхгүй. Одоо энэ ширээн дээр ч гэсэн бактери байгаа. Гэтэ би тэр ямар бактери мэдэхгүй те харах боломж байхгүй. Тэм учраас судлаачтай тэгж ярьдаг. Жишээ нь микробиологчдык бол сохор судлаач гэж ярьдаг. Байгаа хэсэг мэдэхгүй. Байхгүй баг тэгсэн мөртөө өөрөө харахгүй мөртлөө итгэл үнэмшлэрэ энд нэг бактери байгаа даа гэж судлаа яваад байдаг юм уу. Тийм байдаг. А бактерийг бид нарт хэрэгтэй хэрэггүй гэдэг ялгаж өгдөг гол зүйл юу вэ гэвэл энэ дархлааны системийг ялгадаг. Хүний дархлааны систем рүү ингээд өнгийгөө тарахаар дархлаан маань өөрөө хүний биед байгаа ашигтай ашиггүй бактери энэ өвчин үүсгэдэггүй гэдгийг маань хазаад тэгээд нэг үгээр устгаж эхэлдэг. Илүү бактери буюу өвч үүсгэждэг. Бидний биеийн дотор агуу хэмжээний гадны биетүүд байгаа. А хеликобактер бол хүний төрөлх зүйл биш шүү дээ. Энэ чинь гаднаас ирсэн зүйл. Хеликобактери гэдэгэд тэгтээ дараа ягаад амьд байгаад байгаа одоо болтол ягаад ингэ дархлааны систем устдахгүй байгаа гэвэл бидний дархлаа бол одоо бие даасан их ухаалаг зүйл. Одоо жишээ санамжит Т хэсэг гэж байна, дархлааны Б хэсэг гэж байна. Эдгээр бүгдээрээ энэ бактери гаднаас орж ирсэн энэ бактери энэ хүний биеийг амьд явуулах тусвал чадчихвэл тэнийг алж болохгүй гэж үсэг кодлчдаг. Алж болохын тэг болш. Нэг хэсэг нөгөө ковид үед нямхуу юмч яриад за нөгөө вирус чинь одоо ингэ ярьж байгаа шүү гэхэл айгүй онгош юм ярьсан шүү дээ тийм. Гэтэл яг үндэ дархлааны систем тэр яг тэгэл яриад байж идэг. Ингээл энийг алж болно, энийг устгаж болохгүй, энэ хүний бид энэ организмын бид хэрэгтэй учраас энийг үлдээч. Тэгвэл энийг устгах чи гэдэг ч юм уу. Тэгэд яваад байдэ. Тэгэхээр энэ дархлааны систем буюу иммунолог гэдэг бол өөрөө айгүй тийм комплекс шинжилгээ ухаан. Тэгэхээр энийг сайн ойлгох юм бол бас их сонирхолтой бүхэл бүтэн ертөнц хүний бие дотор байна гэж бодлоо та. Хүнээс гадуур өөрсдөө зохицуулдаг. Тийм. Бактерийн маань хувьд ашигтай болоо ашиггүй гэж одоо ер нь ангилжлах нь шүү дээ тий. Тэгвэл бактери болон нян хоёрын хооронд одоо түрүү гараас савгаар байхад бактери нян бактери эсрэг гэж угаадаг гэж хэлсэн шүү дээ тий. Тэгвэл одоо нян болон бактери юм. Яг зөв энэ дээр хүмүүс яг нэг гэж ойлгодог шүү дээ тий. Нян бактери. Оо нян чинь нөгөө л бактери шүү дээ гэл та. Нян гэж ер нь хүмүүс ойлгодог. А нэг алангуяа микробиологч бүр судлаач нар юу гэж хардаг вэ гэхээр бактери бол хүний биед хэрэгтэй байгальт хэлтэй бактери юм байна. А нян гэдэг нь бол өвчин үүсгэж бактери. Тэгэд бүр англи хэлний нэр томьёон дээр хүртлэх өөрөөр тайлбарладаг. Бактерид энэ бактериа тайлбарладаг. За заримдаа өвчин үүсгчдэг бол инжекшн гэдэг тусдаа нэр томьёогоор ингээд оруулаад ингээд явчихдаг. Тэгэхээр монголчууд бол тэрийн нүрэн дээр болохтаа л нөгөө нян гэдэг орт болгоцсон. Тэгээд нян бол ерөөсөл нэг юм байна гэж ойлгодог. Гэхдээ судлаач нар бол судлаад үзэхдээ нян чинь өвчин үүсгч юм аа. А бактери нь бол бактери юм аа. Тэгэхээр нөгөө бас нэг хүний сэтгэхүй нэг юм олж орж ирээд байж та. Нөгөө хоол хүнсээ хийдэг бактериал энэ нян гэд хэлчихээр нэг муухай чим шиг санагдал явдаг юм шиг байна. Тийм учраас бид нарын нян бактери гэдэг зүйлийг бас нөгөө нэршлийн ингэж заагэлж ер нь судлаач нар тайлбарладаг. А тэр нөгөө нийгмийн амьдралд орж ирээд хүмүүс өөр өөрсдийнхээ тайлбарлагтаа энэ чинь нөгөө нэг юм байна. Ерөөсөө л нян бактери гэж одоо бүхэл саван бараг л нян бактерийн саван болж хувраад байна. Нэг бодлыг тэгж таарат байгаа. А тэгэхээр микроорганизм гэдэг энэ ойлголт дотор бол ганцхан нэм бактери бол өнөөдөр бидний амьдралд хэрэгтэй хэрэггүй бас биш өөр олон төрлийн амьтад байгаа. Бактериас гадна мөөгөнцөр гэх нэг сайхан амьтан байна. Өхөж өгдөг. Маш лаг дархлаатай тэр баг гайхамшигтай тийм амьдрах чадвартай юм байна. Мөөгөнцөр гэдэг зүйлийг зүйлэр бол монголчууд маш их зүйл хийж өссөн, хийж байдаг байсан хуучин. Одоо аарул гэж мөөгөнцөрчдөг. Тэнгүүт латах идчих гэж ярьдаг. Тэр яг сайн байдгийл гээд байдаг. Сайн байдгийл гээд байдаг. Гэтэ яг судлаад үзэх юм бол тэр тийм сайн биш юм сэлж мэдэхгүй байна. Учир нь гэвэл мөөгөнцөр өөрөөсөө юу аль оруулдаг вэ гэхээр 17-р зуунд байна уу та? 19-р зуунд Англи нэг эрдэмтэн Александр Флеминг гэдэг нөхөр нэг юм л олон арччил тэ. Тэр нь юу байсан гэвэл мөөгөнцөр бактериуд тэрний савн дотор хийжсэн чинь мөөгөнцөр нь эргэн тойронд байгаа бактериуд өхүүлээд эхэлсэн юм аа л да. Тэгэд Флеминг ямар дүгнэлт хийсэн гэвэл энэ мөөгөнцрөөс нэг төрлийн тийм бодис ялгарч байна. А энэ бодис нь бактери өхүүлдэг юм байна. Тэгэд тэр бодисыг ялгаж авсан. Тэгэд пенициллиум мукор гэдэг мөөгөнцрөөс хамгийн анхны антибиотик болох пенициллин ялгаж авч ирсэн. Тэгэхээр мөөгөнцөр бол өөрөөсөө антибиотик ялгарулдаг. Тийм онцлогтой байж таарсан. Бас хамсургүй нээлт гэж тодорхойлох байна. Тэгтээ мөөгөнцөр бол яг одоо энэ дээр адилхан. Наад гар уулан дээр байгаа мөөгөнцөр идчих. Ягд бол наа чи өөрөөсөө антибиотик ялгарулж байгаа. Им бол гэдэг утгаар бид нарт харуул хэдүүлчихэд. Гэтэ яг тэр
антибиотик ялгуулдаг ам бас мөгөнцөр мөн үү? Бас дотроо тустай. Дот тустай. Маш улаан ангил гадаад хэлнэ. Одоо жишээлбэл нэг сонирхолтой кейс байна. Бидний амьдрал хэрэгэлдэг нэмгэний үчилгээ дэлгүрт зардаг шаргалтай байдаг шүү дээ. Дэлхийн зах зээлд зардаж байгаа нэмгэний үчилгээ 90 гаруй хувь нь мөгөнцөс харгасны нэмгэний үчилгээ гэдэг. Тэгэхээр яг нөгөө бид нар нэмгэнээс хараж авсан хүчлийг нь хэрэгэлдэггүй гэж өөрсдөө ойлгож байна. Тэгэхээр бид нар ингээд нөгөө хүнсний хэрэгцээнд энэ ч ороод эхэлдэг. Нэмгэнээс мөгөнцөс ялгаж авсан нэмгэний хүчил бол маш тийм айн шиг тамцтай юм байна. Тэгэхээр тэр мөгөнцөр маань үнэхээр одоо тэрөөс антибиотик ялгуулдаг болоод тэрийг имээ мэдээд намайг энийг идэж хэлсэн үгүй юу гэдэг дээр бас бид нар бас бодох хэрэгтэй. Тэгэхээр мөгөнцөрцөн байна, гоё байна. Энэ аруул идэх хэрэгтэй юм байна. Шууд бас аваад идэж бас болохгүй. Бас л нэг жоохон танагтай л байх хэрэгтэй болж таарат байгаа. За тэгээд дээрэс нь бас микроорганизм бидний хамгийн сайн мэддэг вирус гэдэг нэг болох явж байгаа. Тэгэхээр энэ вирус бактери юу нэг яг ямар ялгаатай юм бэ те? Вирус бактери гэж яриад байдаг. Энийг талаа нэг богинохон тайлбар хийхэд бид нар 1 мм-ийг за 1 м-ийг дотор нь хэмжээд үзэх юм бол 100 см. 1 см дотор нь ялгуул 10 мм. 1 мм-ийг 1000 хуваавал 1 микрометр. 1 микрометр маань өөрө бактери хэмжээ. А тэгвэл 1 микрометрийг 1000 хуваавал нанометр. Нанометр маань вирус хэмжээ. Тэгэхээр 1 мм-ээс сая дахин жижигхэн бол тэр вирус болж тараад байгаа. Тим жижигхэн бит. Гэхдээ вирус бол ингээд одоо орж ирээд янз бүрийн юм хийн. Ялангуяа өнөөдөр бид нар нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Сая ярьсан антибиотик бол бактери устдах юм байна. А тэгсэн чинь ханиад гэдэг нэг үгч юм ба шүү дээ. Одоо монголчуудын айхтар тусдаг. Ялангуяа 10 сар бол томоог үйлэрлэл энэ төр гэж хэлдэг. Ханиад гэдэг нэг үгч юм байгаа. За тэрнийг үүсгэдэг үндсэн вирусыг бол инфлюенза гэдэг ангилдаг. Хоёр төрлийн А, Б-ийн гэсэн хоёр вирус байгаа. Тэрийг монголчууд томоог А гэж ярьдаг. Томоог Б гэж ярьдаг. А, Б-ийн вирус гэж байгаа. Тэрийг ингээд тусаад оо би ханиад төрчлээ. Остой нэг нус гараад остой хэцүү байна. Имийн сойцсон чи имийн антибиотик өгчдөг. Тэгсэн чинь яг үндэ антибиотик бол вирус устдаггүй. Бактери устдаг. За ингээл нөгөө антибиотик уугаалдаг. Биендээ байдаг ашигтай ашиггүй хэрэгтэй хэрэггүй бүх бактери устгаж хаяад вирустэй үлдчихдэг. Тэгээд антибиотик маань нэг сул тал нь дарангуулад унагаад байдаг онцлогтой. Тэгэхээр бид нар яаж юм хэрэг ер нь монголчуудын хувьд нэг гол асуудал болох юм ин зөвшөлтэй гэдэг ойлголт орхос гарах болж орж ирж байгаа. Тэгэхээр монголчуудын юм бас буруу биш. Ягаад гэвэл угаасаа л бид нар нөгөө эм бол эм. Тэ энэ ямар ч юм бэ самуу энэ бүгдийг гэдэг юм гээ ойлгоцсон. Тэгэл ингээд давшиж ороод бүгдээрээ юм уугаад байдаг болохоос тэрний ус дотор нь жоохон ялгаж салгах, ангилах, ойлгох шаардлага бол бид нарт байгаа. Тийм учиртай байгаа гэдэг. Яаж ойлгох вэ? Одоо жишээ нь бол яг түрүүнд хэлсэн яг өвөл бол нэлээдгүй ханиадтай. Сайн бол бас нэлээдгүй ханиадтай нэг хэсэг юм үе өнгөрлөө шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг энэ дээр бол хүмүүс бол яг л нөгөө нэг имийн зөкстөө зөксгүй хэрэглээ гэдэг шиг яг дураараа ингээл аптек ороод нэг имээ аваад уучдаг, антибиотик аваад уучдаг. Тэр нь яг өөрт нь яг үнэхээр яг сайн хэлдэг шиг хамаг ашигтай бактерийн устгаж хайлаг вирустэй нүдтэйч. Энийг яаж цогцтой хэрэглээнд нэвтрүүлэх хэрэгтэй юм бэ ер нь? Шинжилгээ өгөх хэрэгтэй хэлээд. Өөрөөсөө. Шинжилгээ өгөөд яг одоо нэг юм ойлголт байгаа. Хэдүүлээ зүйтэс бол А гэдэг бактери байлаа гэж үтээ. За тэгсэн чинь А гэдэг бактери ажууд А гэдэг антибиотик байгаа. А гэдэг бактери л А гэдэг антибиотик хийх юм бол заримдаа А өгөх нь заримдаа А өгөхгүй. Энэ юу гэсэн үг вэ? Энийг антибиотик төсвөрөг чанар гэж нэрлэдэг. Антибиотик резистент гэж нэрлэдэг. Тийм учраас энэ юу гэсэн үг вэ гэхээр одоо ямар нэгэн байдлаар хүн А-гийн вирус тусаад А-гийн бактери ингээд тусаад ид авчдаг. Гэтэл Б гэдэг антибиотик уугаад байдаг идэгдгүй. Ерөөсөө зүгээр болдог үед уугаалаад нөгөө эмч сайн гэж хэлсэн. Үнтэй. Тэгэл уугаалаад идэгдгүй. Тэгэхээр энэ юу гэсэн үг гэвэл тухайн антибиотик тухайн бактери маань антибиотик төсвөртэй болсон гэсэн үг. Яг энэ тохиолдолд. Өөрөөсөө шинжилгээ өгөөд өөрөөс өгсөн шинжилгээгээр лабораторид аваачи шинжилгээ өгсөн дараа яг энэ антибиотик таны одоо ингээд өгсөн шинжилгээний чинь ингээд 26 төрлийн антибиотик туршиж үзлээ. С төрлийн антибиотик тань таарах юм байна. Та энийг ууж байгаа. Тэгээ өгч. А гэтэл монголчууд яаж юм хэр БВД ёо я хамаагүй ууж угаалаад нөгөө гой эмс санч аав гэдээ дуудсан. Тэр нэвтрүүлэг гарч ирсэн шүү дээ. Эмчтэр эмс санч дараач би нөгөө өвдчихлээ ямар юм уу гэхээр энийг уучих уу энэ зүгээр гэх нэг юм өгч. Тэгсэн чинь тэгээд дуучдаг. А бид нар антибиотик олон дахин хэрэглээд ахаар. Ахин дахин антибиотик хэрэглээд ахаар нэг сул тал үүсдэг нэг байгвал антибиотик төсвөртэй болчихно. Хичнээн уугаад дуугаад нөлөөлөхөөр болчихно. Тэгэхээр хүн төрөлхтөн аварсан 3 нээлтийн нэг нь антибиотик. Хүн төрөлхтөн мөхлийн ирмэг дээр байхад аварсан нээлт нь антибиотик байсан. Одоо бол ганцхан юм уугаад идэгдэг өвчнийг бол хуучин цагт 80 мянган хүн жилд нас ордог байсан. Заримдаа 800 мянган хүн нас ордог байсан. Зөвхөн цусны сулгаас болж. Одоо бол цусны сулгыг ганц юм уугаад идэг юм. Тэгэхээр бид нар яах ёстой вэ гэхээр эхлээд эмчтэр очие, шинжилгээ өгье. Бид нар тусцсан байгаа тэр өвчнийг ямар төрлийн юм ингэж сонгомлоор дарж чаддсан бэ гэдгийг өөрсдөө ойлгож аваад яг тэр юм эмээс ангаас очиод авчих хэрэгтэй гэсэн үг. А тэрнээс биш
нөгөө хажуу айлын дулан мэгчийн амир манай хүүхдээ нэг угаад итгэцэн маа чи нэг уучих биш те фейсбુક дээр пост ч те нөгөө ханаа түрээд хүрчлээ ямар юм уу биш те ээж өвдчихлээ яах вэ биш эмийн санч дээр юу авах вэ биш зүгээр яг шинжилгээгээр өөр төрхтэйгээ бактера эмчилгээгээ аваа хийлгэж чинь өөрөө хамгийн ашигтай зүйл болж таарна гэсэн үг тэгэхээр энэ маань өөрөө за эмийн зохисгүй хэрэглэх хязгаарлалтыг үндэслэл болно өөрөө дээрэс нь яг тохиомжтой оновчтой эмийг зөв сонгож авна гэсэн одоо боломжийг гаргаж өгнө гэсэн үг шинжилгээ л одоо юм да. Ер нь тэгээд яг им уухан за тэр дундаа залуу хүмүүс байв. Ер нь яг ингээл нэг жоохон ханаад ч юм уу янз бүрийн нэг баг сархан өвчин тусчаал гүччихвэл нэг им аавал уучдаг шүү дээ өвчин амдаах ч юм янз бүрийн. Ер нь им уухан яг зөв шийдэл гэж таны зүгээс яг үнсэх таны үнсгээс харах хэлэхэд олон судалгаа байдаг. Ер нь олон судалгаа байдаг. Гэтэ эдгээр бүгдрэй нэг зүйл дээр очиод огтлцдаг юу вэ гэхээр өнөөдөр өвчин амдагч гэдэг одоо юм бол их онцгой орцтой. Маш онцгой орцтой. Муухай гаргахэд бол хар тамхины орцтой гэж дэж хэлсдэгэр бол. Тодорхой хэмжээний морфин ингээд ороод цусан дэргэлцсэнийхаа дараа тухайн хүний биед үс аль нэг хэсэг гарч байгаа өвддөг тэр их шууд мэдүүлэх юм болчихдээ. Уул нь өвчин байгаа. Гэхдээ мэдрэхгүй болчихдээ. Тэгэхээр хүмүүс яадаг гэхээр шүд өвдөд байнгээл өвчин амдагч шуугаад байдаг. Шүд өвдчихлөө. Яа яа өвдчихлөө гэж хэцүү тесгүй байнгээл уучдаг. Маш их хэмжээний ингээд эмчилгээ хийхгүй толгой өвдчихлөө юм уула энд нэг жоох өвдөд байна уучи өнөөдөр фитнес хийсэн чинь булчин жоох өвдөд энэ нэг уучи гэдэг замаан замраагүй ингээд уугаад ахна өөрөө эргээд тархинд маань ямар сэтгэл өсгдөг гэхээр энэ нэмий хүлээж авах болчихдог. Тэгэхээр бид нар баг тунгаас ууж эхэлнэ хүмүүс энэ хэвчлээ. За ер нь монголчууд бол тийм биш яг үүндээ бол тэ доодстой хүчтэй өндөр байвал үйлчлэгээ сайтай надад хэрэгтэй удаа өвдөхгүй амар ял эхэлнэ. Тэгэхээр шууд өндөр доод тунгаар ингээд уугаад эхлэхэд хин дэх сайхан үйлчлэнэ. Сайхан үйлчлэнэ. 2 3 дахь 4 дахьөөс 20 30 40 дахьөөс сайхан үйлчлэнэ. Нэг хэрэг нэг 5 6 даа нэг 10 жилийн дараа 15 20 жилийн дараа нэг юм архин дахиу уугаад тахна өөрөө эргээд өвдөлтөнд борч эхэлнэ. За энэ тохиолдолд өвчтө яадаг вэ гэвэл эмнийхээ доодсыг 2 дахин уулж эхэлнэ гэсэн үг. Олон л нэмээд л нэмээд байх гэсэн. Энэ нь өөрөө эргээд ямар асуудал үүсгэвэл эмийн хортлог болно. За ингээд эмээ доозоо нэмээд өмнө нь угаалаа нугаалаа тэр хүн хөксөрснийхоо дараа ямар ч өвчин амдагч угаад нөлөөлөхгүй бол өвдөд байгаа хэрэгтэй им угаад тайтарлаад байгаа атла өвдөлт найрлахгүй. Тэгэхээр өнөөдөр энэ бол Монголын имлэгт зөндөө байгаа. Тэ энэ бол нууц биш энэ бол болоогүй биш энэ үжи болцсон бидний нэгэнд ирсэн зүйл. Өнөөдөр газ гэдэг нэг төв байгаа шүү дээ. Шинжилгээний нэг төв шиг. Газ төвийн бид очижсэн л да газ төвийн лабораторийн микробиологийн лабораторийн хөрөгчийн нэгэд үзэхэд антибиотик төсвөртэй 50 гаруй зүйлийн төрөлцөлийн бактериуд өнөөдөр Монголоос олдсон юм гэдэг ингээд харагдчихсан. Хүмүүсээ шинжилгээ аваад бактерид ямар ч эмчилгээ байхгүй гэсэн. Тэрэнд бол ямар ч эмчилгээ байхгүй. Тэгэхээр бид нэ антибиотик зөвсгөө хэрэглээ. Эми хан одоо хитгтрүүлсэн хэрэглээ. Юм л бол юм уух гэдэг яваад байдаг энэ онцлог маань үргэлжлээд бидрийг насжилтаас илүүтэйгээр одоо ирээдүйд тулгалстай алстай маш зү. Маш хортой байдлыг эрсдэлтэй байдал руу бид нэ түлхдэг гэсэн. Тэгэхээр бид нар яах хэрэгтэй вэ? Хөдлөе. Одоо тасал хий. Эрүүл зөв холли. Тархлаагаа дэмжий. Тархлаа бол одоо бараг л бидний амин зүйлэл болчиход яваад байгаа шүү дээ. Тийм одоо онцлог байгаа таард. Ерөнхийдөө бас яг ковидын үеэр бас тархлаагаа дэмжин гэдэг зүйл юм. Одоо монголчууд маань ер нь бол нэлээдгүй ойлгосон байх гэж бодож байна тийм ээ. Ер нь тархлаа нэлээд онцсон байна. За тархлаагаа сайн дэмжээрэй, хөдөлгөөнөөр дэмжээрэй. Чанартай эрүүл хүн сэргэлээрэй гэсэн зөвлөгөөнүүд хэлсэн нэлээд хүс сонсон баха. За маш их баярлалаа бидний урилгыг хүлээн авч студид мань хүрэлцэн ирж бас үнэтэй зөвлөгөө өгсөнд. Маш их баярлалаа. Тэгээ ямар ч хэлсэн ням бактери гэдгийг бас хооронд нь ялгаж салгаж сурлаа. Маш их баярлалаа. За маш их баярлалаа. Өрсөнд их баярлалаа. Баярлалаа үзэгчдээ өнөөдөр та бүхэнд вирус, нян, за тэр туснаа антибиотикийн одоо хэрхэн зөв зохистой хэрэглэлийг өөртөө биелүүлэх вэ тий? За зохисгүй одоо хэрэглэлийн танд алстаа яаж нөлөөлөх вэ? Бид маш олон хэрэгтэй мэдээллийг Royal Academy Олоосын танхимын Олоосын харилцааны танхимын багш, за биотехнологч Тад та бүхэнд тайлбарлан хүргэлээ. Танд маш их баярлалаа. За баярлалаа. За хөтөлбөрийн дур шант хэсэг үзэгчтэй маш их баярлалаа. Хөтөлбөр маань энэ төрөйд өндөрлөж байна. Маргааш үлээ эргэн уулзлаа. Тэр баяр та. Баяр та.